Яг сэдвэр хамт бол одоо уламж одоо Челси их гараа байдаг болсон байна шүү. Юмдаа талаар энэ нэр усны асуудал яг бай. Хамгийн гол асуудал нь нэгдэж ажиллаж өөрийгөө сурталч чаддаг бол юм. Сасруулын усны үйлдвэрийн газар гэж байгуулж байгаа. Сайхан санаа. Энэ усны хүлэг болтны газар тийм байлгаа бол бүхний картаа авъя гэж хэлж байна. За санаа үзв ба. Сачи хөрнөөгүй үед басх юм бүү. Энэ их төгтө их олон эсэргүүцэлтэй ийм асуудал. Өнөөдөр төрийн өндөр сосромын нам гарсан учраас тэр үеийн мош гэж магадгүй бай. Өөр бусаар мушгиж байна. Энэ үгүй ажил. Тэгэхээр дээнийг энэний таны хэлснээр дэмжиж байгаарай. Сосром өнөөдөр хүмүүс сайн тавьчихчих ч юм уу ч юм уу бас хэлүүл байгаа. Тэгтэл 3 сая төгрөг юм гадагш шүлтэй болж байгаа шүү. Та бид одоо хон хэн баттарч байгаа талагаас ч үүтэй манай шавын газар гэдэг юм. Асуу айтах мэт хийж байгаа хөлт би шүү. Би баярлаж байгаа. Ийм газруудаа би ордог. Тэгээд тэрнүү юу, тэр яах юм, тэр юугаа хийх юм, тэр юу гэдэг юм бэ? За улаан улаан дөрөв батманхуу тэр болсон шүү гэдэг юм. Ийм байдлаар би үүнд хандаж хийж байгаа юм яаж вэ гэдгийг дэмжихгүй өсөсөд бол дундаа нэг зүгтэй бол чадахгүй байгаа шүү. Нэг санаа тавьж чадахгүй байгаа. Би зөв сонсноо хамаагүй болж байна шүү дээ. Ийм байгаа шүү. Тийм учраас яг тавьж байгаа чөр өмнө чи хэлж байгаа шүү. Дэмжиж байгаарай би юм. Дэмжиж байгаа. Тэр сайн хүн шүү. Манай тэр техникийн тэр одоо салбарын, үсэн салбарын одоо захирал болсон гэх юм уу даа. Тэр эмэгтэй чинь бол мундаг гэдэгтэн шүү дээ. Одоо сайн хүн шүү дээ гэж одоо зарлж явах хэрэгтэй юм шиг. Зүгээр та нар зохиож яг л та битгий гороодо торгод болоод өө тэр юм уу тэр яах тэр болгосон юм бай туулай болохгүй энэ гэж битгий тийм яа. Ойчхон төгөөдөл тэрний оронд дараа хийж тавьчулсан гээл нэг юм яриад байвал тэр бас тийм шүү. Тийм учраас би юм дэн ачтах мөгөөр ядаж нүгөө мелаж байлтай би юм яа гэх үү. Тэр бол их том шагнал болно шүү. Яг энэ зүйл. Нөгөө зүйл бол бид усны байлгын хөдөлгөөн гэж хэлж байл та. Тэгээд яг бас хэлж өгөхгүй байх. Тэгээд өнөө сайн их өндөр юм бидний яриа нь. Одоо манай гурван том эрдэмтэд суугаад тэр хэдэнгийн хэрүүл гарахад тэнд дээр очиж яриа хатан би телевизэн асаасаа дэлдэл хүмүүс суугаад чиргөө чи одоо юу гэлийн чамбайлын чагналаа да. Энэ бол одоо тийм. Тэгээд одоо ингээд тийм юм л яриад байдаг. Яг эн чи ингээд нуурын дүүрчхэд танаа хэрэглээ дуусаа. Тэгээд одоо өшөө авах хөнгөө жоох юм үлдв тэрийг говьруул усаах гэж байгаа бол тэр танаас энэ эрдэнгийн чинь уусчих байгаа биш гэдэг хэл 100 хоног гэж байна. Энээс сууж гээд наа одоо хэрхэн хэрүүл болсон шүү. Одоо орхны хэрүүл болох гэж байж байна шүү. Баг шишээтэй. Говьтаймгийн төгөн ус хангалтын асуудал өнөөдөр хэн ихэд гомгоо хотлаа нэг бизнесмен дахиж танд мөнгө шийдснээ л асуудал шийдэх гэж байна шүү. Гэтэл сүүлийн юм асууж гээд уруу царайлтаа явууж байж хойно мөнгөөлөө тэр хийсэн юм шүү. Сургийн гарсан юм. Энийгээ дотор хэлгийч нааж энэ тэнд болж байгаа засгийн газар хаалт удааш таасан яах юм. Одоо ийм хийлээ гэж. Ингиж байхгүй бидний үнэлэхгүй байл шүү. Төрөө хүмүүс бүхэлдээ сайхан хэрэглэв. Манай мэрэгч одоо юу гэсэн яг л салхин дараан байна. Одоо л өөдөө гарантаа гэж. Гэмүү дотор үеийг бай их сайхан одоо ямар сайхан одоо юу н цэвэргээ явууллаа шүү дээ надад тийм их сайхан гэх нэг боо юм байж гэж. Тэгтээ би хэнтэй наслаа шүү дээ бүгэн мэд. Өнөөдөр ингээд цагаад өсч юм арааш авах гэж юм бүгэн мэдшүү дээ. Тэгэхээр ийм тохиолдолд бид ер нь юу явах ёстой вэ? Өөрөө хийх сайд хэлж ямар байна. Кичний авдаг гаргасны байга одоо яаж хоёо ам асуух вэ? Тэр материал зарим чинь төв шиг одоо нэг тийм таттай тэрх хүн ба сөхөн ба шиг одоо баран чулуун гэрээ би баглаа дугаалтаа энэ чинь даны юм уу хаа гэж. Сайн нэг хэдэн хотны хальтна тавьсан хэдэн усны байгууллагын хальтна тавих гэж баран чулуун руу хүн шаргуу ганцэрэг утсаар явуулаад тэр дор нь ердөө тэр үлдэлт нь өгсөн байгаа шүү. Ийм жил би энэ дэмжихгүй болохгүй. Тэгэхээр одоо нэг бид усны тухай яриад л багшлаа одоо бид энэ юм болоод л байна. Сургаар тань хүн баялаа жишээлбэл одоо энэ эмэгтэй тэр 6 докторын нэг нь оруулаж ичсэн байхдаа би докторын диссертацийн нэг нь орчуулж чадахгүй байсан шүү. Чи англиар бичиж хажууд Монгол орны хоёр бүлэг ашиглаж байна. Юу хийх вэ? Тэгэхээр хамгийн зөв ортод байгаа шүү.
Тэгээд ямар гэсэн 200 гаруй нэр байгаа. Тэр нь 12 гаруй нэрнээс хиний гаруй нэрнээс нь гарсан тухай жоорон дамар гадна сууж байдаг. Чи чарт дот чинь нэг юм шүү. Тэгээд гэтрүүлэгч гэтэр гэдэг гэдэр хиймэч гэдэг ингээд нэг бүр гэдэр гэдэг юм аа гэсэн 200 гаруй нэр байгаа. Тэр нь яаж хайж гэдэг 12 гаруй нэр байгаа тийм үү? Гэтэл энэ 12 гаруй нэрнээс хиний гаруй нэрнээс нь гарсан тухай жоорон дамар гадна сууж байдаг. Чарт дот чинь нөтө 70 гаруй таарна.